Madison Square Garden-д явагдсан энэхүү тоглолтын өмнө Rangers дараалсан 3 ядагт хүлээгээд байсан бөгөөд энэ хар зурдаа зогсоогоор авраг зааснуудыг өөрийн талбайд хүлээн авсан. Тус тоглолтын эхний шабыг Mark Stahl өөрийн нэрээр бүртгүүлсэн бөгөөд энийн түүний удирдлагын анхны шав байж Rangers тоглолтыг тэргүүлж эхэлсэн байна. 20 дуурын 9 минутанд лабан эз тэргүүлээ баталгаажуулж Норвегийн Супрот Мат Цукарелло удирдлагын 4 дахь шаваа Мартин Джонсын хаалганд оруулжээ. Авраг магчин загснуудын тоглолт бүхэлдээ сам урж тэд Rangers-ийн хаалганд эхний 2 үедэл гэхэд ердөө 13 цэцгэлийг хийжээ. Эцэст нь энэ тоглолтын шийдвэрлэх 3 дугаар үеийг нээхэд Jesper Fast болон Victor Stalberg-нэр Рейнжерүүдэд ялалтыг авчирн 4-1 айцтай табаа дээр ялалт байгууллаа. Ингэснээр тэд 3 тоглолтын дараалан ялагл хүлээсэн хар цувралаа зогсоолоо. Харин тоглолтын шилдэгэр удирдлагын анхны тоглолтод оролцсон Анти Ранта 22 хаалт гүйцэтгсэн амжилтаараа тодорчээ. Тэрээр үндэсний Хоккей лигийн нийтээ 40 тоглолтод оролцсон бөгөөд өнөөдөр тэрээр 4 дахь шатаа гүйцэтгсэн байна. Snuck in behind him, and then there's a quick snapshot by Wingles, and the glove save, beautiful save by Antti Raanta.